Дайчин гүрэн мөхөж, даян дэлхий үймэрхэд, даяар Монгол босолцож, дархан төрөөн зогслооход, мянган цэргийг манлайлж, магшиж явсан жанжин Манлай баатар дандан сүрэн магтан дуулж дурсъя. Манлай баатар дамдин сүрэнгийн өлгийн нутаг Дорнод аймгийн Гурванзагал сумын Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Баатрын Эрдэнэбаатар хуурын датлага шиг нутаг уран бүтээлийн тоглолт 2025 оны 5 дугаар сарын 18-нд 18 20 цагуудаас Дорнод аймгийн Алтан гадас одонд хөгжим драмын театрт тоглоно. Тоглолтод урилгаар Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан яруу найрагч Амгалан Баатар, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Ёндонгийн Батмөнх, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Банзрагчийн Энхтайван, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Төмөрзөхийн Даваасүрэн, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Хишиг Дэлгэр, дуучин Энх Далай, Монгол хүү студийн үүсгэн байгуулагч, хөтлөгч дуучин Золжаргал нар оролцоно. Тас төлбөрийн үнэ 20 мянган төгрөг. Харилцах утас 88 8 89 93.